I have to go away. Хүүшээ, энийг мэддэг юм уу? Тайвшир. Өгүүлж үзүүлье за юу. За. Тайвшир. Та тайван бай. Тагтагтаа тулсан ч тамхитай гал байна. Байрандаа бай. Яада хүн яаж үүссэнээ мэдэх өдөр дэлхий сөнөнө. Хамгийн том мэргэжил бүгдийг чадах чадвар хүн чиний мэргэжил. Йой. Аюултай шүү услах. Энэ бас аймар шатагтай, энэ дээр энэрэл. Энэ дээр бас энэрэл. Түшөө би хоёр хэлснийг л мартчихлээ хэл гэж биш ёо. Юу сайхан, дур сайхан, муул сайхан, дуул сайхан, дуртай юм аа энэ гэдэг чинь. Монгол улсаар шоудсныг ардчилал гэнэ гэж байгаа байхгүй юу писта. Юу гэж байгаа юм бэ писта. Өнөр оппозитын Багатойргийг үзье. Аваад тавьчихъя. Багатойрог бол нэрээ Монгол хөгжмийг бол одоо нэр үнэхээр амилуулж байгаа шүү писта. Би Монголын хамгийн дуртай хөгжмийн контент гэвэл Багатойрог л. Oh my god, энэ ердөө 100 хэдхэн лайктай байгаа юм уу? 44 мянган хүн үзсээр нэ 164 лайк шиг fucking зүгээр ашиглаад хаядаг лалрууд байдаг шээс те, аймар муухай писта нар байдаг шээс. Би тэрнийх нь нэг нь байдаг. Сонсчдаг хүмүүс юм шүү. Би тэрнийх нь нэг нь байдаг шээс хийж чад. Муухай шатс. Хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Аа за зүгээр эхөө. Оо байж. Хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Ясархуу шээс те. Баярлалаа. Зүгээр эхөө. Сау. Аун. Хаври. Down. Around. Амьд хөгжим гоё шүү. Багт хоёрт баярлж явдیں шүү. Энэ дууссан юм бах та. Тан таан байх юм. Baby, hold me down. 12 round. How? Оо, what the fuck. Ганцхан live session энэ биш шүү дээ. А тийм байлгүй дээ 9000 лайктай. Зүгээр солог нь тавьсан байсан юм байна шүү дээ. I'm sorry. Хоёр болор. Тийм тэгээ нууц. Таны дуу. Баярлалаа. Оппозит хамтлаг ирсэн байна. Share явж байгаа зү Discord-н дээр. Явж байгаа, явж байгаа. За. Бүгдээрээ алга таш зориулъя. Өнөөдөр Kick-ээр үзэж байгаа хүмүүс follow дараагүй нь follow дараарай. Яагаад энэ дуунууд Тэгээд subscription хийж бас намайг дэмжээрэй. Баярлалаа. Гор болов. Эхний дуу нь саяны дуу байсан. Тэгээд одоо дараагийн дуу нь нэг тийм гоё байдаг. За за guys, bye. Ямар ч ажилтаа болчих. Тэгээд За, гурав дахь bye. нь болохоор Гоё байдаг та тий мангар адилхан дуу байгаа. Нэр нь юу лээ? Дандаа дэндүү Дөрөв дахь тэгээ нууцлжээ тий одоохондоо. Yeah. Дөрөв дэх нь та бүхэндээ. Мөнхөө Та бүхнийг Queen хоёр байгаа юм биш. Хай хай. Алгадах болно дөрөв дэх дуу гэж. 16 оноос хойш яг хамтдаа дуунуудаа дуулахгүй байж байгаа. 23 онд дүнцэн Аа. Аа, дуучин мэт ажилласан жоохон одчихлоо. Аа, nice. Тоглолтоо байсан шүү дээ тий. Тэгээ тэрнээс хойшоо бас шинэ дуунууд зөндөө гаргасан. Тэгээд одоо яг ямар ажил дээр төвлөрч ажиллаж байна? За одоо бид хоёр Болор цом гэдэг нэртэй цомог. Тэр чинь тэгээд сургуулиасаа хөөгдөөд бэлтгэл ангитай. What the fuck? Гудамжаар хипхоп амьдралаар амьдарч байсан. Аюултай хүмүүс амьдарч байсан. Хипхоп бид хоёрыг хипхоп амьдралаас гаргасан юм аа. Хамгийн анхных нь дуу ямар дуу байсан бэ? Энэ л ер нь интервью айгу гоё өгдөн шүү дээ ярилцлага айгу. Тэгээд нэг юм ярилцлагуудыг бие тоож могоод очихгүй байна гэж байхгүй. Ер нь бүх юмд ингээ орчихсон байдаг аймар хөөрхөн. Хүнээ алдаагүй. Анхны дуу чинь. Тийм аймар гоё. Тэгээ ярилцлага болгоно нэг тийм. Тэгэхгүй яагаад ч нэг гоё тесттэй. Энэрэл ганцаараа аймар буруу амбицтай энэ очиод ганцаараа дуу бичүүлсэн. Тэгээ би өө чи одоо дараачихын би орно гээл. Тэгэл нэг тийм дуу байсан юм аа. Дуу бичүүлчихээд л сонсуулсан чинь маргааш нь шууд очиод дуу бичүүлсэн шүү дээ. Тийм бас ганцаараа. Тэгээ бид хоёр мангар олон дуунууд байдаг байсан, нэг 20-од бараг дуунууд ингээ байдаг. Тэгээ тэр үед ая олддоггүй. Бүх аян дээр аймар уянгийн аян дээр ч гэсэн хамаагүй нөгөө нэг сэдэв мэдвэн хамаагүй зүгээр ая олдонгуут л дуулаа яваад байдаг гэсэн. Тэгэл би дуугаа бичүүлсэн чинь шууд маргааш нь очиод нөгөө уянгийн аян дээр хипхоп дуу дуулсан. Тэр нь стрим юм уу те гэсэн юу гэсэн үг юм бол? Дуунуудаа зохиохдоо тэр дууны тэр сэдэв агуулгыг гаргах гэж яаж одоо нухаж суудаг вэ? Бид хоёр дуу хийхэд тэгэл дандаа гэнэтийн байдлаас л дуунууд ер нь бол бүтдэг те. Тэгээ Болор цом гэдэг маань ер нь бол болор цомыг тийм эмэгтэй хүнтэй л одоо жишиж зүүрлсэн тийм утгатайгаар энэ цомог гарч байгаа, энэ тоглолт болж байгаа гэж ер нь бол ойлгож байна. Тэгээ дуунууд маань их гэнэтийн байдаг. Аа. Мунгачихдаг дуу. Унгаал гараад. Урд нь яг хөө тэгэл өөрийгөө аймар яруу маруу байна гэж боддог гэсэн. Одоо унгачихдаг дуу. Тэгээ шээ. Их олон жил ингээд яруу найраг мариг гэж өөрийгөө бодож явахаар Унгачихсан дээ. За тэгээд дараагийнхаа дууг зориулъя те. Оо shit. Энэ чинь нөгөө Амт хөгжим дандаа. Аймар сонсогч. Энэ чинь нөгөө ямар soul гэдэг лээ дуу штэ. Ямар listen to soul ч билээ тийм дуу. Original нь. Сая юу илээ гэж бодлоо шүү дээ. Аймар орж ирж штэ. Ямар гоё пиано вэ? Ногоон тал төсөл жасар ихээр тайвширч хамгийн тухтай байх нь бодолтой чамайг авчрах хорвоогийн хаа ч байсан чи над дээр ирдэг осон орон зайд үлдээснийг уучласныг мэдэрдэг. Е. Яг анх учирсан шиг ахиж олон уулзсан яагаад ч бидний дунд далай бас олон уул байсан хамгийн сайхан үеүд нь хамт байх нь байсан аз жаргал тэгэхэд л надад амт тэгдэг байсан. Надад нуух нууц байхгүй. Юу ч байхгүй. Чамгүй надад чам шиг ганц хүүхэн байхгүй чамтай чамгүй ч цаг нь дуусаад үхэл байлгүй. Гэхдээ би ингэж үхмээргүй байна. Ой надаас болж асгаруулсан нулимс бүрийг чинь ой өөр хүүхний хормой сөхөж цөхөрснөөс гуй өнөөдөр хинч болсон бай намайг танаасай гэж гуй. Бидний царай биш сэтгэл тохирдог зүрхнийг юм шиг цохилдог миний өгүүлбэрийг чиг дуусгаж хэлдэг. Бурхан надад зориулж зурсан зураг нь чиний хөрөг буцаад ир гэж орилоход сонсоогүй бол Ингээд хүрэг. Baby miss you. Baby miss you. Аа. Байгаштай газраа очие. Байгадаг хоолоо идье. Сэвдэг цагтаа унтъя. Гэхдээ энэ удаа хамтдаа. Орой бүр маргалтыг. Нулимсаа гартлын нээлтий. Унтаж байхыг харъя би үрд биш ч байсан хангалттай. Хэрвээ би тэгээгүй бол дараа нь би тэгэхгүй байсан. Дараа нь би тэгээгүй бол тааралгүй өнгөрөх байсан. Хэрвээ чи тэгээгүй бол дараа нь би тэгэхгүй байсан. Чамайг тэр тэгээгүй бол намайг чи тэгэхгүй байсан. Гэхдээ чи тэгсэн болохоор надад чи таалагдаж байна. Түүнийг хэн тэгснийг мэдэхгүй ч түүнд би баярлаж байна. Тиймээс чи огт бодох хэрэггүй амьдрал урагшаа хардаг. Харагшаа харах дуртай болохоор ихээ хэн тэвчээрийг бардаг. Чи хэзээ ч тэгээгүй. Тэгсэн юм шиг би хэзээ ч Мартаашаас. Чамайг байлгах дуртай намайг ганцаардуулсан шиг хайр надад эзэнгүүч ганцаараа биш гэдгээ мэдсэн ч ганцаараа гэдгээ мэдрэх муухай юуны төлөө амьдарч буй чинь надаас өмнө байсан. Би ганцаардах ёстой ганцхан удаа. Би яг тэгсэн шиг хэн ч тэгэхгүй чи яг тэгсэн шиг чи тэгнэ чи өөрөө ч мэдгүй тэгсэн биз дээ өмнө нь хэзээ ч тэгээгүй шиг. Байгадаг хоолоо идье. Сэвдэг цагтаа унтъя. Гэхдээ энэ удаа хамтдаа. Орой бүр маргалтыг. Yeah. Нулимсаа гартлын нээлтий. Унтаж байхын Thank you, thank you, thank you. Үрд биш ч байсан хангалттай. Welcome, welcome, welcome. We here, baby. Let's go. Ингээд үүдний хаалга маань салхинд онгойчхоод байгаа. Их хэцүү байсан. Тэгээ одоо жилийн хугацаа өнгөрлөө. Тийм одоо бол яг тийм 18 дад эхэлж байсан гэхээр ч одоо уржин жилээс хойш л яг хамтлаг болоо явж байгаа юм шиг санагдаад байгаа шүү дээ. Яг нэг мэдэрсэн хүмүүс гэж бас байх юм аа ялцч. Ямар дуу вэ? За та. Энэ ямар дуу вэ? Жоох явуулах хэрэгтэй юм шиг байна. Та яа. Би ч гэсэн мэдэхгүй байна. Гитарын юм дээр бас жоох хэцүү л орж ирж байна. За саяны хэсгийг дахиад сонсъё тэгвэл. Явж байгаа юм шиг санагдаад байгаа шүү дээ. Үүлэн дээгүүр. Yeah, maybe. Maybe чи бараг л I think so. Тийм байна. Үүлэн дээгүүр байна. Yes. Халамжлал байх. Уф. Шал өөртөө. Дандаа дэндүү даан байдаг нас удаа байл. Oh гитар бол эвдэж ийнэ чи нэр гэсэн. Харин амь хөгжим бол шал өөр болгож байна. Аймар гоё ч болгож байна. Oh my god. Oh my god. Халамжинд нь явна халуун хүн жил хамт нөмрөхгүйгээд яах юм? Хагас цэрэгжилтийн дунд өнгөрөөсөн цаг хугацааг харин ч нэг нөхөж хангилсан эмэгтэй үнэр хучлаа. Хамар нэмэн нүхээ төглөр гацсан ч ах шиг. Бодон чи гайхамшгүй эсвэл гайхамшгүй. Хатгаа тэсээд хутжаас ч халуун цээж наагаад тэр хаанаас ирэв заавал над яагаад гэдгийг Мэдэхгүй юм надаас дэндүү юм. Насны цаг нүхэн дээр зүрхгүй чингэр чинь би. Ирэхгүй юм. Эртний туршлагаасаа хуваалцаж харьцуулах ч эрхгүй юм. Эр хүний гарт орж үзээгүй урд мэн л Хүүхэн. Болсон үлийн шөнөөр чи юм минь надад, харин би хэзээ эр хүн болсноо чумартаж бүдгүрлэг үгсийг бүдүүн тань бодлыг минь өөрчлөхгүй, чамаас өөр хэн ч намайг өөлөх хэрэггүй. Би чиний анхны харийн дүр зохиож өгье. Би орчлон чиний байх ёстой газрыг заалаад өгье. Би зүхэн дүг дуулна. Чин дүг хөрмийн бүгд шиг зүүж хогогдуул. Нүдэн сонсоор миний хоолойг. Би чамд чимнэж байна зүрхний цохилтын чинь хооронд. Битгий булхайцаараа нүдэ нээх болоогүй шүү. Гүнзгий амьсгаа аваад түүгээ гаргаж болохгүй шүү. Тэр чи хязгаар давсан шинэ амьсгал шиг. Дэргэд минь байхад надад яг л Энэ дээр яг бүх хөгжмүүд нь чимээгүй болох хэрэгтэй байсан байхгүй. Яг тэгдэг штэ тэ. Тэвчгийн хязгаар давсан шинэ амьсгал шиг гээд яг шууд аян авдаг штэ. Энэ дээр яг амьд хөгжим ч гэсэн зогсох хэрэгтэй байсан. Тэгээд шууд хэний гандлагыг ингэж акапелла явуулсан бол яг Битгий булхайцаараа нүдэ нээх болоогүй шүү. Гүнзгий амьсгаа аваад түүгээ гаргаж болохгүй шүү. Тэвчгийн хязгаар давсан шинэ амьсгал шиг. Дэргэд минь байхад надад яг л тэгж санагддаг. Сэрэд хамгийн ихэнд боддог зүйл чинь байхсан. Авиа бүх юм чамайг алдаа хийхээс айсных зовлон шаналлынхаа гол шалтгаан болохыг надад зөвшөөр. Миний хайрласан хайр мансуурхаас битгий төвөгшөө. Хонгор man baby kiss you. Дандаа дэндүү даам. Хундаа Зүгээр аашлсан би удаж байгаад нэргүй болохоор чиний тэргээ шавшаалт чи сонголт биш ухамсарлан сонгодог жишээлгэлэн. Би оппозитын тоглолтыг амьдралдаа ганц л удаа үзчихсэн. Ганц л удаа үзчихсэн. Тэр нь хоёрдугаар курсэд I Love-тод манай шинэ жилээр ирж ирсэн. Үзэхийг хүсэж мөрөөддөг. Рокт би Halloween-аар бас ганц л үзчихсэн. А хуурын хамгийн эхнийх дээр чинь Rokit Bay бас тоглолт шүү дээ. Тийм. Rokit Bay хоёр юм байна. Хамгийн эхний хуур фестивал дээр чинь Rokit Bay хаадаг байхаа. А тийш нөө орилоо морлонд болоод байдаг тий. Тийм. Тэгээд Halloween-ы парty нь бол аймар болж байсан. Тэр Crocus болж байсан. Ийм гавл шиг өөрийгөө нүрээ бодоо. Тэгээд pure нөгөө амьд тоглолт юутай амьд хөгжимтэй тоглолт шүү дээ. Нөгөө одоо YouTube дээр нөгөө бид хоёр моёрыг дуулсан юу нэт шүү бичлэг нэт шүү. Тэр Тэр баха тийм. Чи байж л байдаг байх ёстой байгалийн хууль юм шиг байгаа эсэхээ шалгалтал халамжиндаа бүлэмжилж. Чи чин сэтгэлд итгэж чи эцэг эхээ хайрлан чи хийнзэр дээгүүр харах гэлээ цэцэг шүүхэн баярлан эгшин зуурын үнэлэмжүүдээр бүх амьдралаа хэлэхэд шалтан хэрэв би чамд таалагдахгүй бол шуудхан хэлбэл зохино. Хэтэрхий сайхан болохоор муу хүнийг хайрлаваа. Энэрлийн бүх асуултад хайртай гэж хариулваа. Чи миний төсөөлж байсан дүр зураг. Азтай гэж би энэ болор цомыг үзээгүй дээ азгүй гэж боддог шүү дээ өөрийгөө. За аймар гоё тоглолтын дундуур юу ярьч болохоор. За нэг юм баярлалаа. Баярлалаа. За одоо манай хамгийн сүүлийн дуу тий хамгийн бас сүлд дуу болтчгүй. Сүлд дуу маш сонирхолтой сонсогдож билээ. За тал сууж тоглоо хүлээж авч үзнэ өө. Модын эрдний номер 1 Google-тэй гэж. Дэлхийд гарсан. Дэлхийд гарын марыг гэж бодож явснаас дэлхийд гарцсан гээл бодоо явцсан зүгээр ээ. Та хоёртоо багатай хэрэг live session-д ирсэнд маш их баярлалаа. Урилга хүлээж авсанд баярлалаа. Тэгээд үзэгчдийнхээ өмнөөс баярлалаа гэж хэлье. Тоглолтод нь амжилт хүсье. За баярлалаа. Ямар дуу вэ? Сүлд дуу. За жоохон сонсох уу? Аль жоохон сонсоод. Хамгийн сайхан юм уу? Сүлд дуу гэдгээр л ялаа. Би сонсоод л мэдэхгүй байна. Хамгийн сайхан л байх өндөр магадлал. Хамгийн сайхан л байх өндөр магадлалтай да. Сүлд дуу гэхээр угаасаа яг өндөр магадлалтай юм тийм. Тийм. Яа, тийм байна. Гоё дуугарч байна те тэгэхдээ. Яг дуугарч байна те keyboard-н дээр. Ондоо дуугарч. Keyboard-н дээр гоё дуугарч байна. Найз өөрөө хөтлөөд өөрөө keyboard тоглоо гоё шүү дээ. Бас тулгархад би дуртай хэлэх үг хэрэггүй. Уруулын чинь уушиглая уртаар. Амьсгал чинь надад итгэл бэлэглэн. Босгоо мартаагүй бэлэг эрэхтэн. Чи намайг мэднэ. Хурдан уулзаж байсан. Мэдрэмж нь үр болохоор дахиж уулзах байсан. Энэ хамгийн сайхны босгоо мартаагүй гээд юм хэлдэггүй штэ дуун дээрээ. Тэгээд тэр миний үзсэн I Love-ын тоглолтон дээр гандлага тэгж байсан байхгүй. Босгоо мартаагүй бэлэг эрэхтэн гээд тэгсэн чинь за бэлэг эрэхтэн гэдэг юм байна гэж мэдэж билээ. Гарт хүрэх гэж ур цаана. Харц тулгархад би дуртай. Яа бөмбөр гоё шааж штэ. Уруулын чинь уушиглая уртаар. Nice. Бурхан биднийг учруулсан ямар нэг шалтгаантай. Бүх ертөнц чиний эсрэг зогссон ч би чиний талд байна. Юу ч амлахгүй, ямар ч болцол тавихгүй байсан. Thank you, thank you, thank you. Намайг урд авч чадахгүй. Зоос хоёр талтай яаж газар буусан. Ямар ажил хоёр гараа хийж байж дууссан. Зүрх шархалж олон хэдий цээжин дотор чилээ. Хорвоогийн хаач утсан нуугдаж чадахгүй сэтгэлээсээ. Чиний байгаа газар миний тэр би хэр би. Нүдрөөс чинь ихтэй шийтгэл юу ч хэлээд хэрэггүй. Юу тарин түүнийг хураана. Хоёр зүр суулгая, ургахын одоо харч өдөр болгон хур буулгая. Минийх л бай. Зунч бай, үйлч бай, нартай эсвэл бороотой шөнөж бай, өдөрч бай. Минийх байгаа цагт чиний зүрх чинь зовлон бэрхшээлгүй зөвхөн. Түүний гарц хүрэх гэж үр цай. Харц тулгархад би дуртай. Хэлэх үг хэрэггүй. Уруулын чинь уушиглая уртаар. Амьсгал чинь надад итгэл бэлэглэн. Босгоо мартаагүй. Бэлэг эрэхтэн. Чи намайг мэднэ. Урд нь уулзаж байсан мэдрэмж нь үүрэг болохоор дахиж уулзах байсан. Хүн бүр мэдэрдэг ч нэг нэг Миний ойлгох дургүй. Бидний мэдэрдэг зүйл нийгэмд огт оргүй. Олон хүн Энийг анх яг бонг өвс дуулаад байна гэж боддог байж билээ. Одоо ч гэсэн тэгж боддог л доо. Бидний мэдэрдэг зүйл нийгэмд огт оргүй. Тэр талаас нь сонсвол. Найз болохоор сэтгэл тогт бүргүй бүгд хэлнэ эрдэмтэн профессор докторгүй. Надад хэрэггүй хүн төрөлхтний утга учир бодогдох зүйл унтаа ахгүй юмсан атга очийг. Бол миний чамтай хэсэг саадах орчин. Анхны бүхний эхлэл чиний шатах бүрчин. Шатах бүхэн. Анхны бүхний эхлэл чиний шатах бүрчин. Доош байвал диваажин газар доош. Ер нь тийм юм байна. Би наадах чи яг хайрын дуу гэж бодчихсон. Тэг яг Тэр хүртэл дутуу сонсч явжээ. Одоо мэдрэмж нь үүрэг болохоор дахиж уулзах байсан. Хүн бүр мэдэрдэг. Хүн бүр мэдэрдэг ч нэг нэгнээ ойлгох дургүй. Тэдний мэдэрдэг зүйл нийгэмд огт оргүй. Бүгд хэлнэ эрдэмтэн профессор докторгүй. Хамгийн хорог нь шүү дээ, тэ? Тийм. Нэг нэг нь ойлгох дургүй. Бидний мэдэрдэг зүйл нийгэмд огт оргүй. Олон хүний найз болохоор сэтгэл тогт бүргүй бүгд хэлнэ эрдэмтэн профессор докторгүй. Надад хэрэггүй хүн төрөлхтний утга учир бодогдох зүйл унтаахгүй юмсан атга очийг. Бол миний чамтай хэсэг саадах орчин. Анхны бүхний эхлэл чиний шатах бүрчин. Шат бүхэн доошилж байвал диваажин газарт оршино. Хэдхэн секундэд ажилланаа захан. Сансарт нисэх секси хоёр аваад гай. Ер нь өөр бол эмэгтэй хүний хайр, эмэгтэй хүн хайр, drug гурвыг яг ингэж observe хийж ингэж яаж тэ аль талаас нь харсан ч тэгж харагдахаар болчихж байгаа сте тэ. Тийм ээ. Яг яаж сонсох вэ гэдгээс. Тэ хүн хүний харах өнцгөнд нь тааруулсан. Ганц л амьдрах аваас үхэлэд завсаргүй. Ганц л амьдрах аваас алдаа бүхэн засваргүй. Алдаа бүхэн оожин аз жаргалын үүдэнд чи бол миний амьдралын ганц алдаа шүү дээ. Nice. Ямар гоё шат вэ? Би дуртай хэлэх үг хэрэггүй. Уруулын чинь уушиглая уртаар. Амьсгал чинь надад итгэл уртаар. Босгоо мартаагүй. Бэлэг эрэхтэн. Чи намайг мэднэ. Би чи ар талынх нь вокалыг хийчихээр биш үү? Мэдрэмж нь нүр болохоор дахиж уулзах байсан. Гантлага өөрийнхөө хэсгээ явах юм болов? Алдаа хийж л байсан. Замдаа тоог нь алдаж. Харин явна да. Наа одоо наа чи нэг аймар тэсвэн гэж буугаад байна да. Яа орж ирж шít бааз. Дун дун дун. Алдаа хийж л байсан. Замдаа тоог нь алдаж. Топын давтаж. Үүр гэдэг үгийг амлалт гэж бодсон. За Гоё гоё. Та бүхэндээ тэгээд 6 сарын 7-нд Болор цом тоглолт төв цэнгэлдэх хүрээл. Thank you, thank you. Энэ дээр энэрлэлийн хэсэгт өстой хайртай шүү. Анх хэлэнэ. Энэ бол зүгээр яруу найраг шүү, бас л энэрлийн. Энэ дээр бүр метафор яа мэдэхгүй. Энэ миний метафор бүр аймар. Бүр яа. Эзэн хоолтой намд сэтгэл рүү нөнгий. Ингээд эхэлчихдэг шатсаа. Эзэн хоолтой намд сэтгэл рүү нөнгийн. Юу гэж байгаа юм? Тэгж дотор руу нордно ч гэх шиг. Их хэмжээгээр ялгарх шингэн. Ирээдүйд сэтгэл зарах итгэлийн тунгаа элбийн адил аршуулах эдисийн сунгаа эрчим хүч үйлдвэрлэж эргэн тойрноо цэнгэ тэнгэрийн зангаа эргэлзээ сарниулах дарсаар дөрөн лангуу эмгэн болохоос нүрдэж түнтэй хийсэн танго үүлэн дундаа үсчих уулсан бараатай хангаа нотон цэцэгсийг тэтгэж нарны удонгой үнэхээр хэтрүүлсэн үзэсгэлэнгийн цунгаа нороггүйгээр нотолсон байгалийн уянга хөгжим хөнжил шүндэл хүүхэн онгоо хөргөлөлтөө түүнийг хайрлаж хөхөнгө. Би анх нь хөгжим хөнжил шүндэл хөх хонго гэдгийг хүүхэн онгон гэж сонсдог байсан шүү дээ. Хөх. Like буюу нэг жоохон хэцүү дээ тий. Тэ. Тэгсэн чинь хөөрхийлөлтэй түүнийг хайрлаач хөх өнгө. Яа. Хүзүүн дээр эвлэж тайлагдах цанга хөгшөрсөн ч хаяхгүй би хүүхэд занга хүүхэд занга хөгшөрсөн ч хаяхгүй би хүүхэд занга хүүхэд занга хөгшөрсөн ч. Одоо өнөөдөр бол бэлэг харин би бол эрхтэн. Харин чи бол байгаль яг л түн. Өнөөдөр бол бэлэг харин би бол эрхтэн. Энэ бас л жинхэнэ punchline-ы бурхан тэнгэр дуу шүү. Гараас нь хөтөлж харгуй замыг хөтлөх гарчиг тавьсан амьдралынхаа сэдэв. Кайрос коммент хараагүй аймар шүү. Харуулаа гоё байна даа. Үнэ. Мэнд нь бол одоо үзэж байгаа хүмүүсийн тоо хамаагүй гоё л байх нь чухал. Харуулаа биш хаа 12 л авах. Хэнийг нь хасаад байна тэ. Би өөрийнхөө утсаар кик оруулсан байгаа шүү. Тэгж ингэж шиг. Ком дээр чи кик оруулж байгаа. Тэ. Юу нэ чи? Сазалж бүтээж цэцэг барьсан хурмаар цагаан шөнөзний хормой бараатай хүн хүлээн Брүкер артиллист хайцсан юм бол. Артиллист энэ Энэрлийн дүү байхгүй юу? Би тийм хийсэн. Тэгээд энэ Runaway-ийн beat-ийг хийсэн. Тэгээд дээрэс нь Cold Song-ийн beat-ийг хийсэн байхгүй юу бас. Артиллист хэмнэл хэнгэр энгэргийчнүүд нь артиллист хэмнэл үлдэнэ гэж үү бүтэн. Гэдэг. Жинэрлийн дүү байхгүй. Энэ бас аймар авьяастай beatmaker шүү дээ. Хайчсан юм бол. Зэмлэн хилэн харцаар бүгдээрээ тэр өдөр хэрэггүй өмссөн зайны хувцас хувцаар зогсоогүй тэдний хамт өнгөрүүлсэн хугацаа хавраа өнгөрөөсөн хайр бүгдийг хаяад зугтсан. Бүжгийн талбайн гол тулны хөл дүвдэг сөхөрсөн. Бүхий л амьдралынхаа турш мөрөөдсөн үдээс сохорсон нүдэ жимсэн контон нулимс нь чингэрч хацардагсан нөхөдөөгөө сарахад түнтрэн хаяадаа нэг хоцордогсон. Энэ удаа хамгийн чухал мөчид тэр ирсэнгүй. Энэ нүдэ амлалтынхаа эзэн байж тэвэрсэнгүү давс тавс чацар төмөр биш зэвэрсэнгүү дан ганц хүний сэтгэлээр тэнгэр бүрхэж бороо шивэрсэнгүү давчуу цээжин дагаар. Давчуу цээжинд агаар ихдэж сэтгэл салбайв. Далавч ургаад нисье гэсэн ч хоёр хөл байв. Сэтгэл салбайв дахиж бүгдийг шинээр эхэлнэ гэхэд энэ дуу холбайв. Төрсөн дүү нь баха бараг би тэгж бодож. Ургаад нисгэсэн гэвч хоёр хөл байв дараа уулзахгүй царайтай нуршин орон чал байв. Над цохилтоор бүгдийг нураасан. Ха ха. Над сургал ганц хуруу үлдээсэн. Ганц хуруугаа түүн рүү гаргасан. Галзуу дуу айлын. Одоо энэ beat switch. Энэ дээр би бол хэн нэгэн ороосой л гэж боддог. Одоо энэ ингээд хоёр дахь бадгийг хоосон үлдээсэн байгаа үстэй. Би бол одоо нэг артист энэ дууг сонгоод эхний runway нь явуулаад хоёр дахь бадаг дээр нь үнэхээр хоншоортой писта. үнэхээр сайн шаагаад. Тий, сайн шаадаг писта орох юм бол зүгээр legend шаана. Энэ дээр бүр аймар шаадаг. Ер нь бол угаасаа нэг тиймэрхүү юм бодож үлдээсэн байх. Тий. Яг энэ дээр ингэж орох хэрэгтэй байхгүй. Энэ магадгүй гантлах л орох хэрэгтэй. I don't know. Энэ бол гантлах type. Гэтэ энэ дээр одоо одоогийнхоос хэн оруулах юм бэ те? Тамир бол орвол аймар шаана. Тамир гэхдээ эмэгтэй хүн дээр бас эвгүй. Мария бас аймар штэ. За Тамирыг хасаад бүр доошоогоо гэх юм бол энэ дээр Нэнэ орж ирвэл яад юм бол эмэгтэй хүн орж ирвэл эвгүй байхаа, өөр observe талаа, өөр өнцөг талаас эмэгтэй хүн талаас орж ирвэл Нэнэ бас энэ дээр орж ирвэл одоо хамгийн авьяастай нь хэн? Хамгийн яруу найраглаг үг бичдэг нь эмэгтэйчүүдээс. Энэ минь чинь бараг өвжидөө орчин. Тэгэхээр Тэр бараг нэнээс л яруу найраглаг гэвэл тий. Хэн Baby-на орох юм бол Baby-на ч аймар new school, тэгээд аймар baddie vibe-тай. Аягүй жоохон. Тий, аймар baddie winner шүү дээ. Энэ чинь бол ер нь бол юм loser одоо lost хүн байгаа сте. Нэнэл blue ч гэсэн биш ээ, blue биш. Blue чинь бас ер нь baby надас type. Тий, Blue-гийн дуугаралт муугаралт энэ beat-эн дээр хэцүү байх. Заавал хипхоп артист гэхгүй нөгөө Намуна орвол бас гоё. Юуны мэх захгүй гэрэлт Сэри Lights-ыг дуулдаг Намуна. Энэ дээр бас нэг хоншоортой хүн орчвол гэж боддог шүү дээ. Хүн нэг хүн орох байхаа юм бол. Йой. Ийм гоё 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 хөгжмийг яг цааш нь үргэлжлүүлээд гоё болгоод бас. Одоо энэ чинь ингээд pop culture болчихж байгаа байхгүй тий. Нэр 202 байсан бол 202 оруулсан эвгүй л. Вектор орж ирвэл бас эвгүй. Вектор ч бас сайн бэл.